Хөтөлбөртэй танилцсан. За, Монгол төр бол хүний хөгжлийн бодлогоо нэг тэргүүн тавьчиж том зургаар хөгжих ёстой. Хүний хөгжүүлсэн улс орн л хөгжлийн өндөр одоо түвшинд төрдөг. Гэхдээ өнгөрсөн хугацаанд төрөөс оруулж байгаа хөрөнгө оруулалт орон нутг болгонд хүн болгонд ижилдэгш хүрсэн. Тэгсний үндсэн дээр хоттойгийн ялгаа гэдэг зүйл том ялгарлыг бий болгочих. Одоо хөдөө сумдад нийгмийн олон талт одоо үйлчлэгээ авах боломж хомс олсон байна. Яагаад гэвэл тэнд багш нар байхгүй байна. Эмч нар алга болсон. Хүнээ эмчлүүлэх гэж аймгийн төв рүү явдаг болсон. Сум битгээл аймгийн төвд зарим сургуулиуд багшлах хүний нөөц байхгүй болж гисэн. Төрийн албанд ажилладаг албан багш нар байхгүй болсон. Тэгээ энэ юунаас шалтгаалж байгаа вэ гэхээр бидний нөгөө нэг төрийн энэ хөрөнгө оруулалт нь иргэн бүр дижитал хүрэх тэр боломжийг олгоогүйгээс сум орон нутгад руу чиглэсэн томоохон бодлогын хөрөнгө оруулалт хийгээгүйгээс тэнд ажиллаж амьдрах орчин нөхцөл сайжраагүйгээс тэнд ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн баталгааг хангаагүйгээс л энэ асуудал үүсэж байгаа. Харин магадгүй өнгөрсөн хугацаанд бол энэ хөрөнгө оруулалтанд дандаа төвлөрлийг бий болгосон ийм л хөрөнгө оруулалт байсан. Өнөөдөр ч гэсэн төвлөрлийг бий болгох хөрөнгө оруулалтууд ихэвчлэн тавигдсан байна. Бид нэг улс төрчдөд засгийн газар их хурлыг бас уриалах гэдэг. Одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтуудыг улсаа хөгжүүлээгээд хөдөө сумаасаа эхлэе л да. Тэнд ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн амьдрах боломжийг бүрдүүлээ. Тэнд Улаанбаатар хотод төв сүрэн газар тавж байгаа тийм нийгмийн үйлчлэгийг авдаг нөхцөл байдлыг бүрдүүлээ. Ингэжээж бидний нөгөө төвлөрөл гэж яриад байгаа төвжирл гэж яриад байгаа зүйл чинь саарна шүү дээ. Ингэжээж бид нар зах хязгаар нутагдаа хүмүүс ажиллаж амьдрах боломжийг бүрдүүлнэ. Тэр утгаараа бас бус нутаг, орон нутаг хөгжих боломж нь бүрдэнэ гэж харж байна. Магадгүй цаашлаад ярих юм бол Монгол улсын алдшиг байдалтай ч холбоотой байхыг үгүйсэхгүй. Бид нар өргөн дэлгэр уудам нутагтаа. Тэгэхээр энэ дээр одоо би байнгын орон дээрээ хариулт авахгүй чадаагүй. Ямар бодлогод хэрэгжүүлэх юм бэ? Ямар бодлогод хэрэгжүүлэх юм? За, өнгөрсөн цаг хугацаанд бол ингээд нэг 100 сургууль цэцэрлэгч гэдэг юм уу, эсвэл ингээд нэг тоо тавигдаж явагддгий. А тэр хайчдаг уу гэхээр дараа нарын тойрог руу явчихдаг. Тийм л дүр зурагтай өнгөрсөн. Тэгээ нэгэсэндээ тэр тойрогт амьдарч байгаа хүмүүс аз тааш гэмээр юм шиг. Улсын төсвийн хөрөнгө оруулалт бол иргэн хүм бүрд чигдэгш хүртээмжтэй л хүрдэг байх ёстой юм аа. Тэр энэ хүний хөгжил, тэр дундаа хүн эрүүл аюулгүй орчинд амьдрах боломжийг бүрдүүлэх, нийгмийн үйлчлэгийг авах тэр боломжийг бүрдүүлэх тал дээр засгийн газрын үйл ажиллагааны төлөв дээр ямар бодлого, ямар шийдлүүд гарах гэж байгаа юм бэ? Надад тодорхой тоо баримттай хариулж өгөөч гэж өгдөө хүсэж байна. Тодруулна дараа. За, засгийн газрын хэрэглэх газрын дарга нэмэгдсэн уучрал сайд хариулна. За, батлууд гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ удаагийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр бол ер нь төвлөрлийг задлахад эрх мэдлийн энэ төвлөрлийг одоо арилгахад л одоо гол чиглэлээ одоо зориулж байна гэж ойлгож байна. Жишээ нь нийслэлийн их баг тойрог дээр байгаа энэ 770 газар дээр төвлөрсөн энэ улс орныхоо 0.2% дээр хүн амынхан тал нь амьдарч байгаа энэ төвлөрлийг бодитогоор одоо задлахгүйгээр бол цаашаа урагшлах замгүй болсон. Тийм ч учраас болов бид энэ засгийн газрыг за яам агентлагуудыг төрийн байгууллагуудыг одоо бүхэлд нь энэ Улаанбаатар хотоос гаргах ийм одоо бодлогын үрэнд за өнд хүрэх одоо дид хүчийг хөгжүүлэх чиглэлээр бол энэ төсвийн тодтолд шаардлагатай одоо тэцүү боловсруулах за одоо тэр PMC-тэй холбоотой зардлуудыг нь тавьсан. Тэгэхээр үнэхээр Улаанбаатар хотоос бид одоо энэ гүүрэн байгууламжийг байгуулаад цаашаа одоо тэр хос түнэлэр яг тэр номтын ам руу холбуул цаана одоо энэ засгийн газрын
Одоо бүх яамдууд агентлхүүд нүүхэд бол энэ чинь бараг нэг 80 орчим мянган метр квадрат байр байгуулагдсан юм байна. Түүний дэргэд энэ төрийн албан хаагч нарын одоо орон сууцчлуулах бодлогын үүрэнд бол бид одоо орон сууцны бодлогыг тэнд хэрэгжүүлснээр энэ төвлөрөл саарах юм байна гэж үзчихэ. Дээрэс нь өнгөрсөн хугацаанд бол энэ 76 жижиг мажартар тогтолцоо бол яг энэ батлууд гүшүүний хэлж байгаа шиг ерөөсөө одоо илүү одоо нөлөө бүхий илүү олон сонгогдсон ч гэдгээс юм уу ерөөсөл өөрийнхөө тойрог дээр шаардлагагүй газар шаардлагагүй төсөв өрөнгө орвол тавьдаг байсан. Түүнээсээ болоод хүн очоогүй газар хоосон байр бариад үр дүнд хүрдгүүмээ гэдгийг өнгөрсөн хугацаа харуулсан. Тийм учраас ерөөсөл энэ төсвийг ухаалгаар төлөвлөх хүрээнд энэ хотын хөгжлийн 2040 оны төлөвлөгөөг нь гаргаад 20 минутын стандарт гэж юу байгаа юм бэ? Үүнийг нь төсвөө ухаалгаар төлөвлөлдөг болгоё гэж. Дээрэс нь бүсчилсэн хөгжлийн бодлого бол энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 4 бүлгийн нэг нь. Тэгэхээр бүсчилсэн хөгжил бол цэвэр интеграц. Энэ интеграц уялдаа холбоо сайжрахгүйгээр цаашдаа урагшлахгүй учраас энэ бонтын сэргэлтэд холбогдуулаач гэсэн бид нар энэ экспортоо нэмэгдүүлээд цаашлаад эдийн засаг дэлэх юм бол яг энэ хүнийхээ хөгжил рүү зориулах үүднээсээ бол энэ 4 бүлгийн нэг бол хүний хөгжлийн бодлого юм а гэдгийг одоо тусгаж өгсөн. Тийм ч учраас түрүүн тэр нөгөө байгалийн баялагтай холбогдуулж байгаа энэ 34% үнэхээр хуримтлалын санд төвлөрүүлээд иргэнд эзэмшүүлээд ихэлсэн энэ бодлого амжилттай хэрэгжүүл үүнийг нь эрүүл аюулгүй орчинд амьдрах чиглэлээр орон сууцчлуулах, эрүүл мэндийн үйлчлэгийг тэгшүүртэмжтэй үргэх, дээрэс нь боловсролын одоо тэгш боломжийг улс орныхоо хэмжээнд тэгш болгох үүднээсээ бол энэ дөрвөн бодлого бол хоорондоо уялдаж байгаа. Тэгэхээр энэ 15 төсөл гэдэг чинь бол ерөөсөө л эдийн засгийн төлөх эдийн засгийн За дамбын батлууд гэшүү. Нэмэлт тодруулга. А яг хөө тэгээ захимжих зүйлүүд байх бах уу. Гэхдээ хөр суурин дээрээс нь тэр орон нутгийн онцлог тохирсон тодорхой шийдлүүд гарах нь илүү зохимжтой. Тэнд хүүхдүүд сурж байгаа Монголын ирээдүйд очих болсон хүүхдүүд сурж байна. Тэнд хүүхдүүд төрж байгаа бас Монголын ирээдүйд болсон хүүхдүүд байна. Монголчууд тэнд ажиллаж амьдарч байгаа эрүүл мэндийн асуудал нь чухал чухал байгаа. Тэг яг хөө үндэсний баялагын тухай сангийн тухай хууль өнгөрсөн ч одоо их хурлаар батлагдаад түүгээр ингээд иргэд маань бас харилцаанстаа болоод орон сууцчлах ингээд хөтөлбөрийг хэрэгжүүлэх энэ боломжууд бүрдэж байгаа. Тэгвэл тэр өөрөөсөө хийх ёстой юм аа хийчмэр байгаа байхгүй. Тэр дэд үтсийн татгалзаа суманд тэр уурын зохион дулааны станц болгоч чи. Тэр бол нэг тийм өндөр үнэтэй зардал орохгүй. Магадгүй тэр үеийн бичлэгийн төвчлөлөөр хийчих боломжтой гэж хардаг. Энэ бичлэгээс олон зүйлийг санаачилж том сум бүх сум дээр анхаарал хандуулж ялах цаг нь болчихоо гэж харж байгаа. Дээрэс нь тэр орон нутгад ажиллаж байгаа хүмүүсийн цалин хөлсийг яах юм бэ? Одоо бид нар орон нутгад 80% нэмэгдүүлнэ гэд тэрийг нь орон нутгийн эрх мэдэлд шилжүүлчихэж байгаа. Тэр төсөв төлрүүлдэггүй сумд аймагуд яаж тэрийг заавалсан тодруулалт болсон байна.